дээр ярьсан гэж байна. Тэгээд надад санхүү зохицуулах хорооны дараа хатагта Даваасүрэнтэй ярилцж байна. Бидний урилгыг авч үзээрсэнд маш их баярлалаа. Баярлалаа. Өнгөрсөн жилээс ахуулаад тав дээр хамгийн сүүлд ярилцлага хийжсэнийг хийсэнтэй харьцуулахад бол маш их олон эрг өөрчлөлтүүд бас далаацтай сайн зүйлүүд гарсан байл да. Ер нь 2017 оныг та яаж дүгнэж харж байгааг салбарын хэмжээгээр бол. Санхүүгийн зохицуулах хорооны хувьд бол багнаас санхүүгийн салбаруудыг одоо зохицуулалтыг нь бодлого, чиглэл, хяналт шалгалтыг нь хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр 17 оны хувьд бол бүхэлдээ багнаас салбарын хувьд ер нь бол эдийн засгийн макро эдийн засгийн хувьд бол нэлээд тийм эрг өөрчлөлтөж илүүд байсан. Тэр дундаа багнаас санхүүгийн салбар үүн дотроо би хөрөнгөний зах зээлийг бас хэлмээр байна. Хөрөнгөний зах зээлийн хувьд бол хөрөнгөний зах зээл дээр үзүүлэлтийн тодорхойлолт, хөгжлийн тодорхойлолт хамгийн чухал үзүүлэлт нь үнэлгээ, зах зээлийн үнэлгээ. Тэгэхээр энэ зах зээлийн үнэлгээ бол сүүлийн 26 жилийн одоо түүхэнд байгаагүйгээр өндөр өсөлт буюу 2.4 их найт төгрөгт бол хүрсэн. Тэгэхээр энэ өсөлтийг дөнгөж 2016 онтой харьцуулахад бол 65% өссөн. 2015 онтой харьцуулахад бол 200% өссөн. Ийм одоо үзүүлэлт гарч таарч байгаа. Тэгэхээр энэ үзүүлэлтэд маань чухам одоо ямар хүчин зүйлсүүд нөлөөсөн бэ гэдэг ингээд үзэх юм бол нөгөө зах зээл дээрх компаниудын маань төсөөлтөд одоо этгээдүүдийн маань өөрсдийнх нь одоо идвэх нэлээдэг сэргсэн. Тэр тундаа одоо хөрөнгөний зах зээлийг одоо сонирхсон ард иргэдийн сонирхолж бас энд одоо баггүй нөлөөллөө гэж харж байна. Эдийн засаг харьцангуй доктордод эрхийн алдад бол нөгөө нөөцийн хуваарлалт маань харьцангуй тийм үр ашигтай одоо салбарлуу хүмүүсийн сонирхлын чиглэлж байгаа. Энд одоо чиг хандлагад бол тодорхой хэмжээний олж гарч байна гэж харж байна. Хөрөнгөний зах зээлээс гадна одоо банк санхүүгийн салбаруудын хувьд бол энэ тоо үзүүлж гисэн одоо нийт хөрөнгө нь банк санхүүгийн салбарт нийт хөрөнгө нь үндсэндээ 1 их найд төгрөгт хүрсэн буюу өмнөх оноос 26%-аар өссөн байна. Даатгалын салбар үеийн даатгалын салбарын нийт хөрөнгө нь 250 тэрбумд бол хүрсэн. Энэ нь бас өмнөх онтой харьцуулбал 17% өссөн баг жишээтэй. Хадгалан зээлийн хоршоодын хувьд бол хадгалан зээлийн энэ салбар дээр байгаа хөрөнгийн хэмжээ 150 тэрбум төгрөг төрсөн нь сүүлийн 10 жилийн хугацаанд хамгийн өндөр өсөлт болсон. Өөрөөр хэлбэл өмнөх жилээс ихэд 30% өссөн. Тэгэхээр ингээд бүхэлд нь авч үзэх юм бол энэ салбарын нийт хөрөнгөхийн хэмжээ авч үзэх юм бол дотоод нийт бүтээгдэхүүний 6-ны 1-тэй тэнцвүүц хэмжээний ийм өндөр дүнтэй болж гарч ирсэн. Яг нь энэ бол нэг талаасаа тоон үзүүлэлт юм шиг харагдаж байгаа боловч энэ тоон үзүүлэлтүүдийг гаргахын тулд одоо энэ зах зээлдээ баримтлсан бодлого хэрэгжүүлсэн арга хэмжээ тэгээд голон зохицуулалттай байгууллагатай хамтарч ажиллах энэ ажиллагааны үр дүн гэж бас харж байна. Ерөнхийдөө одоо эдийн засгийн төлөв байдал маань нэрийг хангалттай болж байгаа ч гэсэн үүнд бол их цохим хэмжээг нөлөөлсөн гэж харж байна. Таныг бас ленд сегментийн нээлттэй арга хэмжээнд байж хад бас ажиллаж харж байна. Энэ маань юу гэсэн үг вэ гэхээр нэг талаасаа хөрөнгөний зах зээл маань хүртээмжтэй бас нөгөө талаасаа модонд орж болох юм шүү гэдгийг бас харуулж байгаа шиг. Зүгээр иймэрхүү компаниудын хөрөнгөний зах зээл дээрээс өөрсдийн хөрөнгө татан төвлөрүүлэх энэ үйл явцыг ер нь хараад танд юу бодогдов? Тэгэхээр ер нь бол хөрөнгөний зах зээл дээр одоо сонирхож байгаа компаниуд IPO гаргах энэ үйл явц маань сүүлийн бараг 10 жилийн хугацаанд бол болсон. Гэсэн хэдий боловч нөгөө гаргасан IPO-д бодон төдийлөн амжилттай биш бол байсан. Тэгэхээр 2016 онд л гэхэд санхүүгийн зохицуулах хорооноос тодорхой зөвшөөрлөд IPO гаргахыг сонирхсан компаниуд маань бүгдээрээ тэр IPO-нууд нь амжилтгүй болсон юм харамсалтай төв байвал 2017 онд үндсэндээ 2 компани IPO гаргасан, нэг компани бонд гаргасан. Тэгэхээр гурлаа бол амжилттай болоод нөгөө нэг захиалгын хэмжээ гэхэд 2-3 дахин давж биелсэн байгаа даа. Тэгэхээр энэ бол юу гэхээр нөгөө нэг одоо дүрм журам төсөл байдлын хувьд төдийлөн өөрчлөлт бол гараагүй. Хамгийн гол нь юу гэхээр тэр IPO гаргахыг сонирхож байгаа компаниудаа санхүүгийн зохицуулах хорооны хувьд бол яг нягт хамтарч ажилласан бизнес төлөвлөгөө одоо дээрэс нь энэ одоо боломжит нөхцөл байдлын тухай тооцооллыг нь харилцан ярилцаа. Дээр нь одоо андеррайтингийн компаниудын хувьд ч гэсэн өмнө одоо үүрэг чиглэл хариуцлагыг нь бол нэмэгдүүлэх талаар ажилласны л үр дүн. Тэрнээс энд бол одоо нөхцөл байдал гэмт их өөрчлөгдөөд дүрм журмын хувьд бол онцгой өөрчлөлт гарсны үр дүн гэж бол гэхээс илүүгээр энэ хамтын ажиллагаа тэгээд нөх хариуцлага тэр сахилга бат эргээд боловсруулж байгаа бизнес төлөвлөгөө тэр одоо цаг хугацааны хувьд ч гэсэн энэ асуудлыг бол нэлээд зохистой ирсэн. Гэтэл 18 оны эхэнд бол одоо финтек дээр суурилсан анхны банк санхүүгийн байгууллага Лендэмэн одоо IPO-го гаргаж байгаа. Тэгэхээр энэ Лендэмэний хувьд ч гэсэн бид нэр нэлээд тийм одоо
яриа хэлцүүдийг бол хийсэн. Энэ хамгийн гол нь юу гэхээр санхүүжилт хорооны хувьд харж байгаа чиг хандлага энэ зах зээл дээр хэрэглэгчдийн маань одоо нийт ард иргэдийн маань итгэл харьцангуй сэргэж эхэлж байхад IPO гаргаж байгаа компаниуд маань тэр хэмжээгээр хариуцлага өндөртөө үндсэндээ бол алдах хэрэггүйгээр энэ үйл явцыг бол чиглүүлж явж байгаа хэрэгтэй гэдэг ийм чиглэлийг л санхүүжилт хороо бол нэлээд чанд баримталж байгаа. Энэ утгаараа бол ингээд IPO гаргахыг сонирхож байгаа компаниудтай уулзалт хийх одоо бизнес төлөвлөгөөгийн илүү нарийн нягтлах тэр хамтарч ажиллах чиглэлээр бол одоо анхаарч байна л гэсэн. Өөрөөр хэлбэл энэ зах зээл дээр маань итгэл сэргэж байгаа үйл явц дээр нөгөө хариуцлага тэр хэмжээгээр өндөр байх хэрэгтэй. Сүүлийн 26 жилийн хувьд бол авч үзэхэд нөгөө итгэл сэргсэн жилүүд бол нөгөө уул уурхай бүтээгдэхүүний үн хаш харцсан өндөр байсан. 2010 онд бол энэ итгэл их сэргсэн, түүнээс хойш бол энэ байнга уналттай байсан. Түрүүн зах зээлийн үнэлгээний хувьд ярихад 2011 онд бол одоо 2.1 их найт төгрөг төрсөн, 2000 түүнээс хойш бол тасралтгүй унсан. 2017 онд бол энэ үзүүлэлт маань 2.4 буюу сүүлийн 26 жилийн түүхэнд хамгийн өндөр үзүүлэлт болж байгаа. Тэгэхээр ер нь яг энэ урсгал чиглэлээ хараад үзэх юм бол нэг олон нийтэд санхүүгийн хөрөнгө оруулалт татах одоо сонирхол маань компаниудын хувьд бол их байна. Тэгэхээр энийг сонирхож байгаа компаниуд ч гэсэн бас их гарч ирж байна. Тэгэхээр энэ компаниудын хувьд ч гэсэн бид нар одоо компаниудыг илүү одоо хөрөнгө мөнгө татгаад энэ үйл явцыг хөрөнгөний зах зээлийн сэргэлтийг авчирхаас гадна нөгөө талдаа хэрвээ энэ одоо хөөсрөлт маань эргээд нөгөө зах зээл дээр сөрөг нөлөөллийг авчирл яхаа гэдгийг бол давхар бодож байгаа. Мэдээж хэрэг IPO хийж байгаа компаниудын хувьд бол бизнес төлөвлөгөө тэгээд чиглэл хандлага өөрсдийн потенциал нь их сайн байх юм бол аль болох дэмжих хурдан шуурхай гарах энэ чиглэлээр бол бас их хамтарч ажиллаж байгаа. Тэгээд нэг талаасаа бас компаниудад их боломжийг харуулсан үйл явдлууд одоо таны удирцсан салбарт харагдаж байна гэж хэлж болох байх л да. Зөвхөн ленд сегмент биш ер нь бусад бүх компаниуд л хөрөнгөний зах зээлийг харж байгаа. Яг тэгэхээр үнэхээр нэг бол одоо хүүтэй бонд босох, нэг бол хүүгүү IPO хийгээд компани өргөжүүлэх зах зээлээ тэмдэглэл ийм л боломж байгаа шүү дээ хөрөнгөний зах зээл дээр. Тэгэхээр энэ боломжуудыг компаниуд маань нэгдүгээрт бол олж харж эхэлж байна. Ганц хоёр жишээ ч гэсэн үнэхээр сайн явж эхэлж байна. Тэгэхээр бусад компаниуд юун дээр анхаарах ёстой юм бэ? Хэрвээ одоо хөрөнгөний зах зээл дээрээс хөрөнгө татан төвлөрүүлэх эсвэл ямар нэгэн байдлаар компанийн үйл ажиллагааг хэлхийн тулд санхүүжилт онилж байгаа ийм компаниуд ах бол тэд нар юуг анхаарах ёстой? Тэгэхээр ер нь бол манад нэг зүйлийг л их тийм сайн бодоосоо гэж бодож. Өөрөөр хэлбэл одоо сайхан сансан одоо эргээд зөв гэж бодсон бүх зүйл амжилттай байдаггүй. Тэгэхээр энэ яг өстой гэхээр хэрвээ үнэхээр энэ одоо зах зээл дээр илүү амжилттай байя гэж зорих юм бол нөгөө хийж байгаа ажил гаргаж байгаа санс маршрутууд маань тооцоотоо судалгаатай тэгээд маш тийм үндэслэлтэй уялдаа холбоотой байх хэрэгтэй гэж. Тэгэхээр энэ үг гэхээр нөгөө хилц үг бол биш. Бас одоо зөндөө ингэ тооцоодоо судалгаатай байя гэдэг нь хилц үг юм шиг хэрэглэдэг байдаг. Энэ бол цаана ажил. Тэгэхээр бизнесийн байгууллагын хувьд ч гэсэн яг ийм чиглэлээр нөгөө андеррайтингийн компаниудын хувьд ялгаагүй, бизнесийнхаа одоо төслөө танилцуулж байгаа компаниудын хувьд ялгаагүй, үүн дээр одоо бусдаар зуучилж байгаа, үнэлгээ хийж байгаа компаниудын хувьд ч гэсэн аль аль талдаа бүх талаараа хариуцлагатай. Тэгээд тооцооллоо, үнэлгээгээ тэр судалгаагаа маш зөв зөвтэй бодож гаргаж хийх явдал одоо тэгээд цаг үедээ одоо бас мэдэрч гарах юм бол манай зах зээл дээр маш их хэмжээний боломж байна гэдгийг харагдаж байна. Өнгөрсөн одоо 16 онтой харьцуулахад 17 онд энэ зах зээлийн үнэлгээ 65%-аар өсөөд байхад л бид нарт энэ төдийлөн хэмжээг мэдрэхдэггүй байна. Энэ юу гэж хэлж ийм вэхээр хөрөнгөний зах зээл маань байх ёстой тэр потенциал хэмжээс маш хол байна гэсэн. Тэгэхээр одоо бидний хөрөнгөний зах зээлийн тэр үйл явц маань нэлээд одоо өөр цэг дээр байхад тэр өсөлт маань бол ингээд 65% өсчээд тахтал тэр болон хүмүүсүүдэд мэдрэгдээгүй байна. Тэр энд өшөө маш их олон боломжууд байна. Тэгэхээр боломж байна гэдгийн хэрэгээр нөгөө энэ салбарт орж үйл ажиллагаа явуулж үйл ажиллагаа тэлхийг сонирхсон хөрөнгө мөнгө босхийг сонирхсон хүмүүсүүд маань илүү хариуцлагатай, илүү мэрэгжлийн, илүү тооцоо судалгаатайгаар энэ одоо зах зээл рүү орж ирэх юм бол тэр үйл явцыг л хэлэхэд бид нар одоо хамтарч ажиллахад бүгдээрэнд нээлттэй бэлэн байна. Хөрөнгө татан төлрүүлэх одоо компаниуд бол нэг өөрөөр зүгээр яг иргэдийн хувьд хөрөнгөний зах зээлээс энэ маань одоо энгийн зүгээр банкнд мөнгө хадгалуулах юм уу эсвэл энийг бодох юм бол илүү инновац мэдлэг шаардсан ийм зүйлсүүдээс бүр иргэдийн хувьд ер нь та энэ өнгөрсөн 17 18 онтой харьцуулахад 17 18 оныг өмнөх хугацаатай ер нь харьцуулахад ямар хөө өөрчлөлтүүд гарч ирж байна. Тийм тэгэхээр одоо ингээд мэдээж хэрэг энэ салбарт одоо зохицуулагчаар ажиллаж байгаа хүний хувьд бол харахад энэ салбар дээр хийж байгаа юмнууд маань хүмүүсийн эргээр мэдрэгдэж байгаа юм шиг. Гэтэ яг энэ бол миний мэдрэмж байж магадгүй. Гэтэ үүний цаадал бид нар хэрэглэгчдийн итгэлийн одоо
индексийг судалдаг тийм бие даасан судалгааны байгууллагаар судалгаа хийж үзэхэд 2017 оны 1-р улиралд хөрөнгөний зах зээлийн тухай мэддэг тэрийг сонирхдаг байсан хүмүүсийн тооноос 2017 оны 3-р улирлын судалгааг харьцуулахад тэр хүмүүсийн тоо 2 дахин нэмэгдсэн. Сонирхох хандлага нь 2 дахин нэмэгдсэн байна. Тэгэхээр энэ бол юу гэхээр бидний хувьд бол маш тийм таатай боломж юм. Өөрөөр хэлбэл одоо хүмүүсүүд зөвхөн одоо банк юм уу одоо нэг их усурт хөрөнгө мөнгөө байршуулдгаас бусад олон их усурт байршуулах тэр боломжийн талаа иргэд маань ч гэсэн их тийм сонирхож эхэлж байна гэсэн үг. Тэгэхээр магадгүй эдийн засгийн нөхцөл байдал харьцангуй эргээд ирээд тэгээд төлбөрийн зах зээл дээр зарим нэг сэргэлтүүд бий болоод тэгэхээр хүмүүсийн хувьд ч гэсэн хөрөнгөний зах зээлийг сонирхох тэр хандлага бол дээр нь одоо хэрэгжүүлж байгаа алхмууд маань ч гэсэн ингээд тогтвортой эргээд гарч ирж байгаа үр дүнгууд нь ч гэсэн харьцангуй эрэг болохоор хүмүүсийн одоо сонирхол тэр тал руу итгэлийн хувьд гэсэн баг зэргийн эрэг өөрчлөлтүүд гарч байгаа юм болов уу гэж харж байна. Альва энэ зах зээл дээр гаргаж байгаа шийдвэр бол нэгдүгээр үндэслэлтэй тооцоотой судалгаатай гарах үүний дараагаар нэгэнт хэрэгжээд эхлэх юм бол тэр хэрэгжилтийгээ бүрэн дүүрэн хангадаг байна. Гадны хөрөнгө оруулагчдын нүдээр харахад ер нь Монголын хөрөнгөний зах зээл яаж хөгжиж байна? Яагаад талаар асууж байгаа гэхээр нэг талаасаа Монгол улс бол за яг одоо бол баян биш байж болно. Гэхдээ баялаг ихтэй улс шүү дээ. Гэхдээ яг тэр баялагт нь аль талдаа өгөөчтэй гаднаас хөрөнгө оруулж ирээ тэр нь одоо дотоодынхоо иргэд хүртээмжтэй өгөөчтэй байгаад ингээд цаашаа гадны хөрөнгө оруулагчд идгээ өгөх гэхээр яг тэр зүйл нь яг одоогийн байдлаа маш их дутагддаг юм шиг. Тэгэхээр бид нар яг эргээд нөгөө нэг үг гэдэг штэ. Сайн нь ч миний багш. Одоо алдаа оноо маань ч миний багшаа гэдэг. Тэгэхээр зүгээр санхүүгийн зохицуулах хорооны хувьдын зах зээл дээр 12 жил одоо санхүүгийн салбарыг зохицуулж байгаа салбар. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд ирэн нөгөө гаргаж ирсэн ялангуяа хөрөнгөний зах зээл рүү чиглэсэн бодлого дээр юу байвэ гэдгийг бид нар бас буцаад ингээ харлаа л да. Тухайлх юм бол одоо эдийн засаг нэлээд их юм сэргэлттэй байсан 2012 оны хувьд одоо Т дээр нэмэх нь 3 гэдэг төлбөр тооцооны системийнхаа одоо гормыг нь бол санхүүгийн зохицуулахаар бол баталсан байгаа юм. Тэгэд энэ батлаад ингээд хэрэгжүүлж явах үйл явцад нөгөө нэг оролцох санхүүгийн байгууллагууд, мэргэжлийн холбоод маань энд ингээд бэлэн биш байна. Энэ болохоор их тийм зардалтай процесс байна. Дээр нь одоо оролцох санхүүгийн байгууллагуудын чадвар нь хүрэлцэхгүй байна гэдэг юм олон асуудлыг санхүүгийн зохицуулахаар тавьж ирсэн юм билээ. Тэгэд яг энэ үйл явцтай холбоотойгоор 15 онд гэх нэг ажлын хэсэг энэ төр гарч ирлээд 15 онд бол нөгөө нэг одоо шийдлээсээ бутсан байгаа. Ухарсан байгаа. Тэгээ 15 онд ухраад тэгээд Т дээр нэмэх нэг гэдэг гормолоор шилжсэн. Тэгээд тэр шийдвэрийг бол санхүүгийн зохицуулахаар бас гаргасан. Гэтэл 17 оны 9 сард нөгөө ФИЦ гэдэг нөгөө Лондонгийн одоо хөгжиж буй орнуудын одоо хөрөнгөний бирждээ зэрэглэл тогтоох газар байгаа. Тэрний нөгөө ажиглалтын жагсаалтаас болохоор манайх 5 жил байж байгаа хасагдчихж байгаа. Эргээд энэ бүх үйл явцыг харахаар ижин нөхөр нөгөө ямар шийдвэрийг эхлээд гаргах ёстой юм бэ? Тэр шийдвэрээ бол эхлээд тооцож ээж, судалж ээж, үнэлж ээж, уялдааг нь харж шийдвэрээ гаргах. Ялангуяа уялдаа горыг нь тооцож. Эргээд үүнийхээ дараагаар гаргасан шийдвэр дээр тууштай байна гэдэг бол маш чухал гэдэг нь эндээс харагдаж байгаа юм л. Одоо дахиад Т3, Т2 руу буцаж орох тухай асуудлыг ярьж байна. Ингээд манай одоо зохицуулалтаа этгээдүүд эндээ бэлэн байна уу, үгүй юу? Зохицуулалтаа одоо байгууллагууд маань чадвах ямар байна? Ил тод одоо тайлангаа гаргаж чадж гин үгүй юу? Эргээд нөгөө төлбөрийн системийнхаа хувьд энийг одоо нэвтрүүлэхэд бэлэн байна уу гэдэг нэлээд олон асуудлууд бол энэ дээр үүсэж байгаа. Гэтэл нөгөө тал дээр одоо бас нэг зүйл нь бол юу вэ гэхээр ялангуяа хөрөнгөний зах зээл дээр одоо ажиллаж байгаа брокер дилерийн компаниудын хувьд бол дөрмийн сангийнх нь өсөх шийдвэрийг санхүүгийн зохицуулахаараа бас 2013 онд гаргасан байгаа үнэтэй холбоотой нүүл чадхыг нэмэгдүүлэхтэй. Гэтэл энэ одоо шийдвэрийг 4 удаа хойшлуулах талаар бас л одоо мэргэжлийн холбоод нь одоо санал нарачлаг гаргаад яваад өнөөдөр хүртэл энэ бол хэрэгжиж чадаагүй байна. Тэгэхээр яаж яах вэ гэхээр миний энэ болгоныг хэлж байгаагийн шалтгаан нь юу вэ гэхээр альва энэ зах зээл дээр гаргаж байгаа шийдвэр бол нэгдүгээр үндэслэлтэй тооцоотой судалгаатай гарах үүний дараагаар нэгэнт хэрэгжээд эхлэх юм бол тэр хэрэгжилтийгээ бүрэн дүүрэн хангадаг байх. Тогтвортой байх. Ингэжээс нөгөө санхүүгийн салбар дээр сахилгаваад эргээд хөрөнгө оруулагчдаа энэ хэмжээний ихтгэл үнэмшлийг олгодог. Эргээд нөгөө найдвартай ингээд хамтарч ажиллах боломжийг нь гаргадаг. Тэгэхээр нэг гаргасан шийдвэр гаргаж идэг. Үүнийг нөгөө оролцогч санхүүгийн байгууллагын хувьд ч гэсэн оюун шийдвэрийг бол буцаах боломжтой гэж харж идэг. Эргээд хөрөнгө оруулагчдын хувьд ч гэсэн энэ шийдвэр хэрэгжих хэсэг нь бол эргэлзээтэй байна. Тэгэхээр
эргээд нөгөө банк санхүүгийн байгууллагын салбараа харах юм бол 2016 онд одоо би дараа томирцынхаа дараах нь дөрмийн сангийг өсгөх энэ одоо шийдвэр гаргасан. Эхний үедээ тийм их амаргүй байсан. Эндээ тэгээд нөгөө оролцоо санхүүгийн байгууллагатайгаа ярьсан. Тий. Одоо ингээд харахад нөгөө 2017 оны 18 оны 2 сард дөрмийнхаа санг одоо бас үе шатаагаар нэмэгдүүлэх шийдвэрийг нөгөө банк санхүүгийн байгууллагууд маш амжилттай хэрэгжүүлээд ажиллаж байна. Үндсэндээ энэ шийдвэр маань одоо 98% бэлгэлтэйгээр ингэж явж байна. Тэгэхээр ер нь зохицуулж байгууллагын хувьд бол одоо тооцоо судалгаатайгаар зөв зохистойгоор шийдвэрээ гаргасан бол тэрийг хэрэгжүүлэх тал дээр одоо тогтвортой байна гэдэг бол зөвхөн одоо манай одоо санхүүгийн салбарт оролцогчид төдийгүй нийт ард иргэд улмаар гадны талдаа хөрөнгө оруулалт хийхээр сонирхож байгаа хүмүүсийн хувьд гэсэн маш эерэг тохиол болохоор юм байна гэдгийг бол эндээс харагдаж байгаа. Хэрэгцээ зохицуулалт талаас яг одоо дутагдж байгаа зүйл байгаа юм. Тэгэхээр яг өнгөрсөн 2 одоо жил орчмын хугацаанд бол бид нар нөгөө дүрм журмын хувьд бол төдийлөн тийм өөрчлөлт бол хийгээгүй. Ер нь санхүүгийн зохицуулах хорооны хувьд бол банкнаас санхүүгийн салбарын зохицуулалт хийхэд бол 20 гаруй хууль 160 гаруй өөртөө одоо гаргасан тогтоосон дүрм журм заавраар энэ зах зээл дээр зохицуулалт хийж байгаа. Тэгэхээр энэ одоо дүрм журм зааврын хувьд бол бид нар төдийлөн өөрчлөлт огт хийгээгүй. Учир нь юу гэхээр 2016 оны 7 сарын 1-ээс эхлээд захиргааны ерөнхий хууль үйлчлэг болсонтой холбоотойгоор одоо захиргааны ерөнхий хуульд нийцүүлэх ажлуудыг өнөөдөр хүртэл бол хийж байгаа. Зөвхөн хөрөнгөний зах зээл дээр ихэд 64 одоо дүрм журм бол үйлчилж байгаа хангалттай хэмжээний дүрм журм. Тэгэхээр дүрм журмыг ингээд одоо байнга өөрчлөх гэхээсээ илүүгээр одоо бол уялдаатаа давхарлыг арилгах энэ чиглэлийн үйл явцыг бол бид нэр одоо нэлээд эргэлхийлж ажиллаж байгаа. Мэдээж хэрэг бас зарим хуульд бол өөрчлөлт оруулах, нэмэлт өөрчлөлт болон шинжилсэн хариулгах ийм ажлууд бол бас тусагдсан явж байгаа. Энэ оны одоо намрын чуулганаас л энэ ажлуудыг бол нэлээд эрчимжүүлэхээр ийм одоо чиглэлтэй төлөвлөгөөтэйгээр ажиллаж байгаа. Гадны хөрөнгө оруулагчдын ер нь ярьж байхад нэг зүйлийг их хвчлэн дурддаг тэрний үгээр за яг Монгол улс бол мэдээж одоо хүний анхаарлыг татах эсвэл хөрөнгө оруулагчдын анхаарлыг татах зүйл бол маш их байдаг. Гэхдээ яг ширээний ард суугаад хаана хөрөнгө оруулах юм, юунд хөрөнгө оруулах юм, яаж эргээд энэ дээр ажиллах юм гэхлээр бодиттой зүйл мал байдаг бай гэж. Тэгээд Монголд ч юу гэдэг үйл ажиллагаа явуулдаг маш олон уул уурхай компаниуд байдаг. Монголд листлэх мөртлөө гадны хөрөнгөний биржүүд листлээд харахаар бол нөгөө мөнгө нь тойроод яваад байгаа юм шиг нэг талаас. Тэгэхээр энэ үднээс нарах юм бол одоо юу гэж ядгийг танд яг бодиттой дараагийн 3 жил, дараагийн 2 жил ерөөс энэ дээр л хамгийн гол анхаарлыг тавих ёстой гэдэг маань юу вэ? Хөрөнгөний биржүүд жишээлбэл. Тийм яг үүнтэй холбоотойгоор өнгөрсөн онд санхүүгийн зах зээлийг хөгжүүлэх 2025 гэсэн нөгөө үндэсний хөтөлбөрийн засгийн газар баталсан байгаа. Энэ бол юу вэ гэхээр яг энэ зах зээл дээр одоо байгаа асуудлыг шийтгэж зориулагдсан. Дээрээс нь зөвхөн одоо санхүүгийн зах зээл гэдэг маань даатгал одоо хөрөнгөний зах зээл биш бас банкуудыг ч гэсэн бас байгаа. Тэгэхээр ингээд ийм үндэсний хөтөлбөрийг болоод баталсан. Яг энэ үндэсний хөтөлбөрийнхаа хүрээнд 2018 онд хийх ажлынхаа төлөвлөгөөг бас санхүүгийн доктортой хэлний зөвлөлөөр сая 2 сард бол баталж гаргасан байгаа. Тэгэхээр энэ одоо ажлуудын маань одоо хамгийн чухал зүйлүүд нь юу вэ гэхээр эргээл нөгөө төлбөр тооцооныхаа системийг илүү боловсронгуй болгох оролцож байгаа санхүүгийн байгууллагууд маань нөгөө мэдээлэл ил тод тайлагнадаг болох. Тэгэхээр тайлагнадаг болох гэдэг маань зөвхөн нэг тайлагналын тухай асуудал биш. Тайлагнахын тулд нөгөө санхүүгийн байгууллагууд маань өөрөө чадварч өөртөө тэр мэдээллийг үнэн зөв нэгтгэн ба гаргадахын тулд үйл ажиллагаандаа хүртэл өөрчлөлт шинжилтийг хийх гэсэн энэ үйл явцад давхцаж явж байгаа юм л да. Дээр нь бол юу гэхээр хөрөнгөний зах зээл дээр зарим одоо шаардлагатай одоо хуулиуд бол бас байгаа. Энэ хувийн одоо хөрөнгө оруулалтын сангийн тухай болон хамтын санхүүжилтийн тухай гээд нэлээд олон бас өөрчлөлтүүдийг хийх хуулиуд бол байгаа. Дээр нь 2017 онд банк одоо төв банк болон арилжааны банк нөө төлбөрийн системийн тухай хуульд бол хуулийг шинээр хийх өөрчлөх шинжилгээ хариулах ажлуудыг бол хийсэн. Энэ маань энэ салбарт байгаа нөгөө эргээл зохистой тэнцвэрийг хангах хамгийн чухал том хэсэг. Тэгэхээр нэгэнт одоо банкны салбарт маань яг энэ хуулиудаа өөрчлөлтөө хийсэн учраас үүнийгээ дагаад бас банк ус
багнаас санхүүгийн салбар, санхүүгийн цуглааны их зүйн байдлын тухай хууль, холбогдох хууль тогтоомжуудад бол бас дахиад өөрчлөлт оруулах ажлуудыг бид нэр стратегийн тийм учраас нөгөө 2018 оны одоо намрын чуулганы үеэс эхлээд нөгөө асуудлуудыг хилцүүлэх байдлаар төлөвлөд явж байгаа гэдэг энэ асуудал байна. Тэгэхээр нэгдүгээр хууль эрхчин орчны хувьд бол яг зарим нэгийг болоод зарим одоо хуулийг бол шинээр гаргах одоо байгаа хуулиудыг нэмэлт өөрчлөлт болно, шинжилсэн хариулгын тухай нэг асуудлууд байна. Хоёрд нь эдийн засгийн нөхцөл байдал маань одоо ингээд нэлээд тийм эерэг, илааших шинжтэй болсон энэ үед нөгөө ард иргэдийнхаа итгэлийг даах үед тийм одоо бүтээгдэхүүн, тийм үйлчилгээ, тийм одоо бүтээгдэхүүн нэр төрлүүдийн зах зээл дээр гаргах хэвдэл маш их чухал байгаа юм. Тэгэхээр л эргээд одоо зохицуулагч байгууллагын хувьд бол юу гэхээр зохицуулалттай байгууллагууд дээрээ тавьж байгаа хяналт шалгалтыг нэлээд одоо тогтмолжуулах, тэн дээр байгаа ямар нэгэн эрсдэл байх юм бол эрсдлийг бууруулах чиглэлээр хамтарч ажиллах, эргээд энэ зах зээл дээр орохыг сонирхож байгаа хүмүүсүүдийнхаа одоо чадварыг нэмэгдүүлэх чиглэлээр одоо сургалт хамтарсан одоо зохион байгуулалт арга хэмжээнүүдийг нэлээд өргөжүүлэх, ард иргэдийнхаа санхүүгийн суурь боловсрал дээр ч гэсэн одоо энэ зах зээлийн үнцийг энэ зах зээл дээр байж болох эрсдлүүд энэ зах зээл дээр одоо орж ирсэн нэрээ одоо ашигтай үр өгөөчтэй байх тэр одоо үйл явцуудыг ойлгох, таниулах энэ үйл явц бол бас их тийм чухал байгаа. Өөрөөр хэлбэл хүний зах зээл харьцангуй сэргээд ирэхийн алдад тэрийг даах, шингээх талын үйл явцыг бол одоо хөрөнгийн бирж болон одоо бусад байгууллагуудаараа дамжуулж хийх, нөгөө талаар энэ бодлогыг нь болохоор илүү их тогтвортой байх талын арга хэмжээг нь авах, оролцож байгаа санхүүгийн байгууллагууд маань эрсдэл даах чадварыг нь улам бүр нэмэгдүүлэх гээд ийм одоо арга хэмжээнүүдийг цогцоодлоор авч ижил энэ зах зээл дээр маань одоо нэг тийм бүхэлдэх шин чанартай зүйл харьцангуй эерэг өөрчлөлт гарах боломжтой гэж харцгаа. Зөвхөн нэг жилийн дотор энэ салбар маань дунджаар 30 орчим хувь өссөн байна. Энэ дөрвөн салбар дөрвөн л нэлээд. Хоёрын 18-ны үед бол таны хамгийн харж байгаа гол ажил юу вэ? Тэгэхээр зөвхөн одоо битэрийн яриа бол үндсэндээ одоо хөрөнгөний зах зээл рүү нэлээд их хэлбэлээ. Хөрөнгөний зах зээл бол эх жилүүдийн хувьд одоо санхүүгийн зохицуулахаар нь бол хамгийн чухал, хамгийн гол байр суурь болж явж байгаа. Ийм ч учраас энэ чиглэлээр бол бид нөгөө тооцоо судалгаа одоо чиглэлийг гаргах дээр нэлээд анхаарч бол ажиллаж байгаа. Мэдээж хэрэг үүнтэй холбоотойгоо нөгөө төлбөр тооцооныхаа тэр системийг илүү боловсронгуй болгох асуудал. Өөрөөр хэлбэл хөрөнгөний зах зээл дээр маань харьцангуй идэвх сул байх үед ингээд бүх үйл явц маань болоод байгаа юм шиг харагдаж байгаа боловч эргээд энэ идэвчээд ирэхийн алдад энэ одоо хэмжээнийхээ ачааллыг дааж чадхаар байна уугүй гэдэг бол нэг нэмэр асуудал. Нөгөө талаар оролцох санхүүгийн байгууллагуудын маань чадварын тухай асуудал байгаа юм. Яг түрүү нөгөө тайланнал гэж хэлсэн. Энэ бол зөвхөн тайлантай холбоотой асуудал биш. Энэ мэдээллүүдийг зах зээл дээр гаргаж чадхаа одоо мэдээллүүдийг ил тод тэгээ дээрэс нь англи хэл дээр бэлтгэдэг болох гэж юм. Ингээд нэг талаас хэлэхэд бол зүгээр нэг хэлний асуудал юм шиг. Энэ бол мөн чанартай цааталт нь энэ одоо оролцох санхүүгийн байгууллагууд маань чадвартай холбоотой нэлээд одоо чухал асуудал. Хөгжлийн үе шатл явж байгаа. Ингэжээж энэ болохоор нөгөө хүрэх чадвар нь бол нэлээд сайжрна. Дээр нь бид нар өнгөрсөн онд болохоор давхар бүртгэлийн одоо журмыг баталсан үүнтэй холбоотойгоор одоо стратегийн урд газар одоо эзэмштэйгээ компаниуд хувьцааныхаа 10%-ийг Монголын хөрөнгөний биржээр одоо дамжуулж арилжаална гэсэн энэ чиглэлийн алхмуудыг одоо томоохон уул уурхайн компаниуд гадаадын хөрөнгөний биржээр бүртгэлтэй байгаа компаниудыг давхар бүртгэлжүүлэх үйл явцуудыг энэ эргээд одоо зах зээл дээр нэлээд том сэргэлтийг авчрах болов гэсэн ийм одоо хандлага байна. Дээр нь дотоодын одоо томоохон компаниуд маань бас хөрөнгөний зах зээл дээр өөрсдөө нөгөө хөрөнгө мөнгө босгох, бонд гаргах, нээлттэй компани болох чиглэлийн ажлуудын санаачлалууд бол байгаа. Энэ маань ч гэсэн одоо хөрөнгөний зах зээл дээр дөрвтэй хэмжээний өөрчлөлтүүдийг авчиж чадна гэж бодож байна. Банк санхүүгийн байгууллагын хувьд бол банк санхүүгийн байгууллагууд дээр нөгөө зээлийн хөв маань харьцангуй зөвхөн 17 хонд л гэхэд жинлэгдсэн сарын жинлэгдсэн дундаж хөв бол 4% байжгаад өнөөдөр 3.4% болтлоо буурчихсан байна. Тэг 10.6% нэг жилийн хугацаанд. Тэгэхээр энэ дээр ч гэсэн нөгөө нэгдүгээр зээлийн хэмжээ өссөн, зээлийн хүү өөрөө буурсан энэ үйл явц маань харьцангуй одоо
банкнаас юм уу бус салбараас зээл авч чадахгүй байсан хүмүүсийн хувьд бол банк санхүүгийн байгууллагуудад одоо авах боломжууд нь улам бүр нэгдсэн. Одоо бүтээгдэхүүн төрөл нь олж ирсэн ийм эерэг үр дүнтэй байгаа. Хадгалан зээлийн хошоодны хувьд ч гэсэн хөдөө орон нутагт санхүүгийн хүртээмжийг одоо дээшлүүлэх нэмэгдүүлэх чиглэлээр хамгийн үр ашигтай ажиллаж байгаа. Сүүлийн 10 жилд гараагүй байсан ахиж ч гэсэн өнгөрсөн 17 онд хадгалан зээлийн хошоодуудын хувьд бол гарч байгаа. За даатгалын хувьд бол хамгийн чухал нь даатгалын нөөц сангийн тухай асуудал байдаг. Энэ нөөц сан бол бас нэмэгдэж байгаа. Энэ хэмжээгээр нөхөн төлбөрийг барагдуулахын ажиллагаа бол бас даатгалын компаниудын чадварын хэмжээгээр бас өсөж байна. Гэх мэтлэнгээр ингээд бүх салбар төвшөндөө жижигэн гэрлэгээ гаргаад явхад энэ гэрлэгээ маань нэлээд том болоод энэ салбар айл өрөх иргэдэд нөгөө мэдэгдэхүйц хэмжээний одоо нөлөөллийг авчрах боломжтой юм байна гэж харж байгаа. Мэдээч зэрэг энэ болгоныг одоо нэг шөнийн дотор ч юм уу одоо хийх боломжгүй. Хэрэгжүүлж байгаа бодлого маань гаргаж байгаа шийдвэр маань одоо нэгдүгээр бас цаг үе олсон. Дээр нь одоо хэрэгж тэр боломжийг нь бүхэл талаар одоо эрэлхийлсэн тооцоотой үнэлгээтэй судалгаатай ийм шийдвэрүүдийг гаргаад энэ шийдвэрийнхээ одоо үр дүндээр бүх хүчин чармайлтаар ажиллахын төлөө санхүү зөвшөөрлөөр зогсож байгаа. Энэ бол магадгүй өнгөрсөн хугацаанд бас бид нар энэ зах зээлийг харахтаа жоохон ч гэсэн нөгөө алдчихсэн ч юм уу бас анзаараагүй ч юм уу магадгүй сэтгэл дутсан ч юм уу байсан хэсэг нь болов уу гэж харж байгаа. Санхүү зөвшөөрлөхөөр өөрөө одоо зах зээл дээр ийм олон одоо байгууллагуудыг зохицуулдаг, бодлогын тодорхойлдог, хяндаг, шалгадаг ийм байгууллага маа гэдгийг олон нийт хүртэл мэднэ гэдэг бол энэ зах зээлийн сэргэлтэнд бас цаана нөлөөтэй юм байна гэдгийг бол харуулж байгаа. Ярилцлагын төсөлдөөс асуухад та банкнаас улсад санхүүгийн салбаруудын нөлөө ер нь хэмжээг нэмэгдүүлэх шаардлагатай нийт одоо санхүүгийн салбарт эзлэх одоо хувь хэмжээг нь одоо чинь банк хөрөнгөний зах зээл гэхлээр нэг тийм томтлогоо ракеттай өгчийг яваад байдаг. Тэгэхээр энэ хэмжээг аль болохоор зохиос төвшөнд аваачихын төлөө ажиллана гэж хэлж ирсэн. Одоо 15% байна. Ер нь тэр тооргоо хэр зэрэг дөхөж явах шиг байна таны бодлоор? Юм бол өнгөрсөн 2017 онд л гэж харахад хөрөнгөний зах зээл дээрх нөгөө зах зээлийн үнэлгээ нь 2.4 их найд. Энийг дотоод нийт зүйтэй харьцуулах юм бол 9.6%. Тэгэхээр нөгөө бусад салбаруудын орлого байна. Банк санхүүгийн байгууллага, даатгал, хадгалан зээл. Эднэрээ хэрвээ ингээд бүх дүнгуудыг нэмэх юм бол 4 одоо их найд руу төгсөж байгаа. Тэгэхээр яг энэ үзүүлэлтүүдээр ингээд үзэх юм бол бид нар энэ тоог бол би 2021 он гэдэг байдлаар хэлсэн. Тэгэхээр энэ үзүүлэлтүүдийг хангах бүрэн боломжтой байна л гэж харж байгаа. Зөвхөн нэг жилийн дотор энэ салбар маань дунджаар 30 орчим хувиар өссөн байна. Энэ дөрвөн салбар дөрвөлөө нийлээд. Тэгэхээр яг энэ хэмжээний өсөлт байна гэдэг бол нөгөө зөвхөн тооноосоо илүүгээр энэ эргээд одоо оролцох санхүүгийн байгууллагууд маань ард иргэд маань чанарын өөрчлөлтүүдийг авчрах юм бүрэн боломжтой гэж харж байгаа. Энэ одоо боломжийн эргээд энэ тооныхоо өөрчлөлтийг чанарын өсөлт болгохын төлөө бүхэл хүчин чармайлтаар санхүү зөвшөөрлөхөөр ажиллаж байгаа. За ингээд зав гаргана үнтэй ярилцсан танд маш их баярлалаа. Танд олон хамт олон ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа.